Thank you.
Sana ne demişsin? Daha bir şey değilsin, biliyorsun ha. Zeyn yuhta da. Заны хоёр бүлт жаха эргэлцсэн биш гэнэ. За харуулта харуу. Сайн уу гэдэг. Сайн би төгсөлийг хардаг шээ. Эмчиг хараад. Юу юм бэ? Эхлээ. Эхлээ. Юу чи яваад өгдөө? Зэрэг зэрэг өгдөө. Тэр зэрэг өгдөө хамгийн дараа юу юм болоо гэж бодлоо. Байгаль дээр орчлон үсрээ төрлүүлэх юм ялсан.
За гол мөрөн далай тэнгис хашаа бусаг шанд цөөрөн нуур гэсэн сүг тоолоо мөр гэсэн. За өөр дутуу үг орхисон зүйлээ нү. За хоолоо усаж юм. Хоолоо. За өөр. Өөрөд тэнд галчиж хүрхээ бол орно шүү дээ. Хүрхээ усаж дөрмөн нү. Өөр газар байгаа юу? Татад байгаа ус юм уу? Уура гадаад байгаа ус гэдэг нь зөв лээ. Өөр. Дахиад нэг юу хашаасаа ус хэлсэн лээ. Өөр. Энэ ус ах хайж байгаа шүү. Өөр. Сайн таны нэгсэн үү багшны зургаар ингэ хайчилсан. Далаа ус байна, хэсэн ус байна. Муур байна, мал мөрөн байна. Эрэг бидээ сайн мэд. Энэ ардан сүйсэн нэгс байна. За энэ багш нь. Юу байна? Өндөр хоол. Өндөр хоол энэ юу байна? Цас. Цас. Энэ цаснаас ингээд өрсдөг гол ус байна. Тэр юу гэж нэрлэсэн бол багш. Хүйтэн мөч ямар гол вэ? Ямар гол вэ? Чам мөсөн. Мөсөн? За зөв сайн нэрлэсэн үү тэр юу нэр юм жах нь. Мөсөн гол гэсэн үгтэй дүр яаж байна шүү дээ. Тэр бол бас их хараа уурсдаг. Мөн уурсан юм байна. Мөсөн гол. За сайн бичвэрээс санал нээсэн үү? Нээсэн. Бүгд нээсэн тийм үү? За тэр бүхний нэмж өгсөн учраас жаргалтай багш нь юу өгчээ? За. За усны амьдрал. Юу юм жаа нэг юм өгсөн. Сайн ба. Ашаа хоороо өгсөн. Сатаа ус. Хоолыг гадуур. Хоолыг гадуур. Сат дийцэн үү? Нээс, нээс. За зэр ихсэн. За. Далаа ус ба. Хоолыг гадуур өгсөн юм шиг байна. Асаа усаа хоороо хатруус. Биш энэ багцаа усны дүрлэл. Тийм үү? За. За. Багш наа чи ширээн дээр таанад туршилт нэгэд тавьсан ба. За, энэ туршилтаас гарч ирээд энэ сүүлийн хоёр асуултанд хариулна. Тэгээд өнөөдөр хэрэг хийхдээ багц хэлвэл гарч ир. Юу нэг тав үлдсгээд байгаа юм багш. Бахан устгаад ингэсээр яваад юм. Туршилтаар харагдсан. Туршилтаар гээд харагдсан. Сүүлд хоёр асуулт нь ярилж наад өгөх юм. Хасчихсан уу? Аа, усаа хадгалах нь энэ байр бүтэн байгаа. За, энэ дараа ажил дугаарсаа гээд хаана гинэ. Баяр хайр асуулт нь. За, хариулт ажилласан зүйлээ багаараа ярилцгаагаад Нэг хүн хариулсан багш надад их хүн гэж байна. Нэг хүн хариулсан багш надад. За хоорондо надад юугаа ажиллаа багш хариулсан шүү дээ. Өсөлтөө ажиллаа. Yeah.